Үзэгч наа өнөөдрийн эхлэл өвлөө хөтөлбөр. Аа та бүхэнд хүрж байна. Тэгэхээр өнөөдөр пүрүү гарагийн дугаар. Тэгээ та бүхэн бас мэдээ сайхан амсан бах өглөө хөтөлбөр та бүхэнд үргэлжлэн хүрж байна. Тэгэхээр өнөөдрийн манай зочны цагаар Target Consulting компани залуучуудын боловсрол соёл оо солилцооны агентлагийн захирал Уран Заяа. Авш март оюутан Уран Заяа Төвшин Баяр нар манай студид төрөлцөж ирсэн байна. Өглөөний минь сайхан амарцгаасан уу? Сайхан амарцгаасан. Өглөө ер нь хэд тусдаг хүмүүс байна? За, ер нь л их тасан шүү. Оюутнууд бол их тусдаг тий. 7 гээл тусдаг. 7 гээл босго. Тий. Аа ясан. Эртэл тусдаг юм биш үү? Төвшин Баяр хэд тусах уу? Тэгэл хичээлийн шаардлагаар эрт босох үе байгаа. Тэгээд заримдаа яг хичээлээс болоод 8 хэд хичээлд бол 7 тусдаг. Аа тэгээд хичээлээ хийх ёстой байх юм бол 4 5 байл. Энэ зурсан. Автосаар явж гинөө машинаар явж гинөө. Манай гэр сургуулаар аяг ойрхон л таа. Тийм болохоор яалгачтай. Аа. Уран Заяа. Автосаар явд. Автосд аа хурд явд өглөө юм шүү дээ. Тий, ямар сан уу нэг батуллаасан шүү дээ. Тэрнээс хойш автос хурд явд. Хүн их болчих жоо. Тий. Бүр их болоод үйлчлүүлэгч аяг олон болцсон байна гэлийг. Өөр нэгээр явдаг болсон бол хамаагүй хурдан очдог бол. Урд нь бол цаг явдаг гэсэн бол. За тэгэхээр Target Consulting гэдэг компанийхаа талаар мартаа танилцуулъя гэх юм. Хизээ байгуулагдсан. За, ерөнхийдөө үйл ажиллагаагаа явуулаад одоо жил хагас болж байна. Монгол үйл ажиллагаагаа эхлүүлээд намайг Монголын хамтарсан байгууллага байгаа. Тэгэхээр яг ямар үйлчилгээ үзүүлдэг юм бэ гэхээр боловсролын секторт, боловсролын салбарт ажилладаг байгаа тийм ээ. Тэгэхээр үндсэн гол үзүүлж байгаа үйлчилгээ нь болохоор Америкийн одоо тэргүүлэгч Job Vision гэдэг агентлагийн Монголд албан ёсны төлөөлөгч хийж байгаа. Энэ агентлаг Америкт одоо нөгөө нэг боловсрол соёл солилцооны хөтөлбөр болох Summer Work and Travel буюу зуны амралтаараа ажиллаж аялах хөтөлбөрийг одоо хэрэгжүүлдэг спонсор агентлаг байгаа. Тийм Америкийн засгийн газраас зөвшөөрөлтэй албаас өрлөө өгдөг. Тэгээд оюутнуудыг зуны амралтаараа шалгаруулж аваад аваачаад ажилуулад тэгээд ингээд ажиллаж явах хугацаанд нь бас оюутнуудаа байнга ингээд тэгэхээр хийгээд тийм харж халамжлаад тэгээд эргээгээд нашаа буцаагаад явуулдаг. Яг ийм төрлийн үйл ажиллагаа явуулж байгаа бас нэлээд олон байгууллага байна. Ер нь ойролцоогоор өршөлдөгч хил олон байдаг байна. Ер нь л нилээдгүй байгаа. Гэхдээ ер нь бол манай байгууллагын хувьд л айгүй өргөнөцөлтөө. Аа, юугаараа өргөнөц вэ гэхээр манай хүлээж авч байгаа одоо цаад спонсор байгууллага маань тий айгүй өргөнөц. Яагаад вэ гэвэл тэд нар маань өөрсдөө Монголд ирж оюутнуудаас ярилцлага аваад шалгаруулж аваад тийм ээ. Аа, тэгээд ажлын энд багт нь хуваадлаад эцэг эхтэй нь уулзаад тийм ээ уулзах шаардлагатай бол уулзаад тэгээд очихт нь онгоцны бодлоос тосч яваад очисон хонь гэсэн одоо ингээд баг 24/7 гэдэг үйлчилгээ байдаг тийм. Тэр үйлчилгээг үзүүлээд тэгээд ерөнхийдөө оюутнууд 160 ерөнхийдөө тэр хүний асуужинд халамжинд байж байгаа тийм ээ. Одоо өвтчүүл хавтчүүл гэдэг ч юм уу ямар нэгэн шаардлага гарах юм бол ингээд баян 7 ногоолын эргэж тойрч идэг оюутнуудаа Heart Care гэж хүн байгаа тэмдгийн нөө теннисийн мужид халбын осны төлөөлөгч тэр агентлагийн жил болгоо ер нь Монголд ирдэг. Оюутнуудаа ажил хуваарлах гэж. Тэгээд явах төхөөд ирэхээр нь яадаг вэ гэхээр тэгэхээр Монгол руу ажиллаа дуусгаад оюутан явхалаа тэр гутал нь Америкт ирсэн оюутан хүн тийм ээ. Тэр гутал 7 хоногийн аялал зохион байгуулдаг. Энэ хүн болохоор ерөнхийдөө дэлхийн 7 орноос 300 орчим оюутныг ийм ойролцоогоор 3 жижиг хотод ингэж янз янзын ажил байршуулдаг. Энэ очиж байгаа газар нь болохоор Америкийн одоо нэгдсэн улсын Теннессийн муж гээд тэгээд тэнд байдаг хамгийн Америкийн хамгийн том National Park гэсэн Smoky Mountain гэдэг National Park гэдэг байна. Ойролцоогоор жилд 16-аас 18 сая жуулчин тогтмол ирж байгаа. Оо, замбай. Маш завгүй газар. Маш завгүй газар. Тэгээд хүн ам бол айгүй бахтай. Ийм газар байгаа. Тэгээд оюутнууд маань ерөнхийдөө очиод ажил нэг ажил бол манахаас тогтмол олж өгдөг. Хоёр дахь ажлаа болохоор оюутан хүмүүс маань өөрөө олчдаг. Тэгэхээр сэргэлэн маршрутаа тийм ээ мэдээж хэрэг. Аа тэгээд ерөнхийдөө дараа нь тэр нөө аялал ярьж ирсэн тийм ээ. Аялал болохоор яадаг вэ гэхээр нөгөө нэг дэлхийн 3-аас 5 хотод очиж бодлоо да. Вирджиния Бич, Нью-Йорк Сити, аа мөн тэгээд Вашингтон ДС гээд хотуудад одоо 2-2 хоноолаад аялал зохион байгуулдаг. Тэгээд аяллалын нийт үнэ нь болохоор очиж бодлоо замын зардал нараад 350 доллар. Тэгэхээр Америкийн нэг мужийг нэг мож биш нэг хотыг л үзэхин тулд ойролцоогоор 800 доллар зарцуулдаг байхгүй юу. Тэгэхээр яг энэ туур нь яадаг туур вэ гэхээр зөвхөн энэ агентлагт л санал болгож байгаа. Тийм ээ зөвхөн тэгээд энэ агентлаг үйлчлүүлж байгаа оюутнуудад санал болгож байгаа тийм айгүй спешиал айгүй тийм онцгой үйлчлэл гэдэг юм шүү дээ. Гэхдээ энэ туур нь 17 жилийн туршид одоо хэрэгжчихсэн юм болохоор бүр хамаагүй тогтцсон системтэй гэх юм уу. Тэгээд жил хагасын хугацаанд ер нь хичнээн оюутан явсан байна. За өнгөрсөн жил яг манай байгууллага би бол өөрөө өмнө бас оюутан байхдаа хөтөлбөрөөр явж исэн.
Тэгээд энэ хүмүүсийн хүлээж авч байгаа анхны Монгол оюутан байсан гэж байна тийм. Тэгээд миний хувьд болохоор бас энэ хөтөлбөрт ажиллаад бол 5 жил, 4 жил болчихлоо. Аа өнгөрсөн жил яг компани байгуулаад гэдэг ч юм уу ингэж ажилласнаас хойш яг 28 оюутан руу явуулсан. Тэрний хоёр мөчөөс сууж. Тэрний хоёр мөчөөс сууж. Хизээ явсан бай. Өнгөрсөн жил үү? Чи биш энэ жил. 2 жил дараалал. 2 жил. Аа 2011 оны 100 яваад энэ жилээс 2012 оны 100 явсан. Тэгээ хамгийн анх болохоор 2 ажил хийж исэн. Тэгээ энэ жил болохоор нэг бас нэг ажил хийгээд тэгээ ямар ч болсон маш олон зүйлийг сурч авдаг. Тэгээд олон орны соёлоос суралцсан хажуугаар бие даж хамгийн гол нь сурдаг. Тэгээд би өөр нь олон улсын харилцааны мэрэгчлэр сурдаг болохоор олон орны соёлоос суралцсан гэдэг айгүй их чухал байдаг. Тэгээд маш олон зүйлийг сурч авдаг. Одоо жишээлбэл ингээд очоод ажиллана гэж байна шүү дээ. Тийм. Ажиллаад тэр нэг аялах юу хугацаа бол яг тэр нэг 3 хотоор ингээд орох нэг 7 хоногийн хугацаатай гэж бодъё л да. А бусад үед нь ер нь хэр тэрүүгээр ингээд өөрөө бие даагаад ийм аялах хугацаа гардыг юм бэ? Тухайн байга газар болохоор ингээд ойрхон 3 хот гэдэгх байхгүй. А тэр 3 хотоор амралт өдрүүрээ өссөн үед ингээд аялж авах боломжтой. Тийм. Тэгээ 7 хоногийн 5 өдөр амраад 2 өдөр 5 өдөр ажиллаад 2 өдөр амардаг. Тэгээ тэр өдрүүдээр болохоор хотуудаар танилцаад, тэгээ найз нөхдөдөө газар үзээд явчихдээ. Тэгээ сайд дурцсан Howard Care гэх хүн болохоор ингээд тусгай хөтөлбөр зохиогоод rafting буюу ингээд завар ингээд давлгаатай усан дээр явах. Эсвэл нуунаас сайд дурцсан Smoky Mountain руу очиж үзэх гэх юм хөтөлбөрүүд ингээд 7 хоног болох ингээд явагддаг. Амралт өдрүүд нь давлгаад явчихдээ. Ямар ажлууд хийжсэн бэ? 3 сарын хугацаанд гэсэн үг үү, тийм ээ? Тийм, 3 сарын. Тэгээ миний хувьд болохоор зөөгч Golden Coral гэдэг ресторант зөөгч хийжсэн. Би эхний жилдээ очиод пиццат гэдэг. 2 удаа явцсан ба шүү дээ очиод жил дарааллаад. Хамгийн эхний жилд очиод пиццат ажилласан. А тийм л пицца яддаг байсан. Тэгээд пицца бас би иддэг байлаа. Тийм сайддаг байсан. Тэгээд эхний жилд болохоор пиццат ажиллаад бас нэг зарчт бодлоо housekeeper хийжсэн. А 2 дахь жилдээ очиод пиццатаас мөн дахин санал ирээд ажиллах уу гэж ер нь тгийж хүлээ аваад 2 дахь ажиллаараа болохоор би Денис гэх газар зөвч идэв байсан. Энэ нөгөө ажил ингээд ер нь бэлэн байж яах вэ? Одоо ингээд оюутнууд эндээс ингээд явлаа гэхэд. Тийм, ер нь бол бэлэн байж байна. Яагаад гэвэл ажил олгогч нь өөрөө Монголд ирж ярилцлага аваад оюутнуудад ингээд ажил хуваарлалтдаг байна. Бид нар болохоор ерөөхдөө англи хэлний дунд ба түүнээс дээш мэдлэгтэй оюутнуудыг өмнө нь одоо бүртгэж аваад тийм ээ шалгалтаа явуулаад ингээд дууссан байдаг. Тэгээд нөгөө хүмүүс маань 2 сарын ер нь бол тогтмол нэг 2 сар дэрдэг юм. Тэгээд 2 сарын ихээр нөгөө ажил хуваарлаа. Тэгээд тэгэн гутал угаасаа ирж ажил хайварлаж байгаа болохоор өнөхдөө хин ямар ажил авах уу яах вэ хөө гэдэг нь бүгд тодорхой болсон байдаг. Тэрний ха дагуу урилга ирээд элчингийнхаа ярилцлаанд ордог. Тэгээд яг очиход тэр ажиллаа хийдэг гэсэн. Тэгээд ерөнхийдөө ажиллаа хийж дууссныхаа дараа 8 сарын сүүлээр Монгол руу яг буцхаасаа өмнө одоо юм том 3 хотор очиж аялдаг гэсэн. Нөгөө нэг бүр том аялал. Тэр дундаас дунд нь бас жижигэн жижигэн аяллууд байна л даа янз янз. Энэ хүүхдүүд ингэж явхад одоо жишээл ойднууд ингэ явхад за хилний мэднэ хилний төвшин бол айгүй сайн байх хэрэгтэй болох үйлчлэгийн байгууллагад ажиллаж байгаа учраас өөр ер нь юу шаарддаг юм бэ? Гал заос мөнгөнөөс өсвөлөл хэдэн төгрөг авах. Аа, ер нь хийзэн дорхоос өсвөлөл ингэ явна шүү дээ. Ингэ тооцоол бодох юм бол ингэ. За, ерөнхийдөө болохоор яг хөтөлбөрт хамрагдахын тулд хамгийн үндсэн шаардлага нь юу гэдэг вэ гэхээр ихтэй сургуулийн үндсэн анги аюутан 18-аас 26 настай. 10 жилийнх биш. 10 жилийнх биш. Аа, нас бас байна уу? 16-аас 18-аас 26 настай. 26 настай. Ихтэй сургуулийн үндсэн анги аюутан. Аа, тэгээ дээрэс нь бие даж амьдрах чадвартай. Аа, англи хэлний дунд ба түүнээс дээш сурсан эмгэлэгтэй гэсэн ийм одоо төгтөлбөр санал болгодог байна. Ерөнхийдөө ийм аюутнуудаа гэсэн. За, тэгээд төлбөр мөнгөний хувьд яа гэм бэ гэхээр үйлчлэгээний хурамч гэж байдаг. Тэрнтний одоо нөгөө нэг ажил олж өгөх визийн гаргуулах гэдэг ч юм уу. Одоо виз гаргуулах ч байх уу. Одоо визний материал бэлдэх, цаанаасаа урилга олж өгөх, хүн тасч авах тийм ээ. Тэгээ бүх үйлчлэгээ нь багтсан байна гэсэн. А тэр нь болохоор ерөнхийдөө 3 янз өмнө сандлагдсан манай байгууллага дээр болохоор 1100 3 янзаар хүлээж авах нь шүү дээ. Айгуул. Нэг нь нэг ингэж аа нэг нь нэг гэж. Тийм байх үсэл үгүй юу. За. Ерөнхийдөө л юм байна. А 1150 доллар, 1300 доллар, 1500 доллар гэсэн 3 янзын хөтөлбөрийн 200 долларын зэрэгтэй. 1150 болохоор манайхаар одоо лоялти буюу 2 дахь удаага үйлчлүүлж байгаа ойтнд бид нар. А одоо жишээлбэл энэ 2 ойт юм байна. 3 дахь чинь 2 дахь шинэ дахин үйлчлүүлж байгаа гэсэн үг байна. А 1300, 1500 бол энэ 2 анх удаага үйлчлүүлж байгаа. А гэхдээ
хооронд нь бас ялгаа байна тийм ялгаа нь юугаар ялгаатай вэ гэхээр 1500 долларын нь болохоор англи хэлний 1 сарын эрчимжүүлсэн ярианы сургалт эндээ авах юм. Аа зүгээр л ялгаатай. Хм ярианы хэлний сургалт таахгүй юу? А тэрнээсээш энэ гурав дүлт гурван одоо үнийн дунд үйлчлэлдэг үйлчлэг нь бол манайх. Хөтж авалт нь яг адилхан л байна шүү дээ. Аа. Тэгээд ерөнхийдөө бид нараас үн төлбөргүйгээр оюутнууд та Америкт очиод одоо элчингийн ярилцлаганд яаж авах юм бэ? Хүн мундаг хилтэй байдаг байлаа ч гэсэн одоо нэг ингэж яриад байгаа. Гоцсон анаа элчин тавах чинь гэдэг нэг айгүй ингэ сандарчдаг. Тэгээ өөрийгөө зүгээр илэрхийлж чаддаг ч гэдэг юм уу. Тэрнээс олоож яах юм. Америк хилтэн ч хамгийн зовлонтой гадаг. Одоо манай бид дээр мэдчихэж байгаа. Гэтэ ерөнхийдөө л цоны хөтөлбөр ямар ч төрлийн визийг одоо юу ахад бол хамгийн өндөр виз гаргалттай юм. Ааха. Хөтөлбөр байгаа. Өнгөрсөн жил яг манай оюутнуудаас одоо виз 87.5% та боيو бараг 90% виз гарсан байна оюутнууд энэ. Тэгэхээр ерөнхийдөө бол хамгийн гол нь бид нар нэг бас оюутнууд аявах бэлддэг давхар хичээл үн төлбөргүй заадаг юм болохоо. Яг одоо тэгэхээр нөгөө бодит зардлын уран заяа Төгшин баяр хоёроос асуулт их зүгээр юм шиг. Яг одоо ингээд эхэллээ ш. За одоо ер нь явахаар боллоо гэл. Тэгэл Америкт очин очтлоо. Уцаад ирэнг ихтлээ ч үт юм. За очихор ч ажил хийгээд нэг юм орлого олоод эхэлчихсэн ш. Тэгэхээр яг очтлоо бол хоёр яг тус тустай хэлвэл яг хичнээн төгрөг гэж ярихлаар айгүй том таар чинь доллар ин зарцуулсан байна. Энэ жил одоо жишээлбэл энэ жил 1150-аар явсан байж тарах гээд байгаа шүү дээ. Тэрий чинь бол мэдээд 2600 авцгаа. 2600 авцгаа. Яг чинь 1150 болоод Монголсны билет ороод тэгээд гар юмг ороод яг тэр авцгаа л басна. Уран зэг бараг л адилхан байна. Тий, 3000 авцгаа л байна. А 3000 та бол очоод жишээлбэл 3 сар гэлээ үү? Тий, 3 сар. Юу авсан бэ? За яг нэг нь бол онгоцоор нисээд нөгөөх нь үйлчлэл ингээд болчихлоо шүү. Тэгэхээр миний нөгөө хамгийн сонирхоод байгаа юм нь одоо жишээлбэл үндсэн ангийн оюутан дээрэс нь 18-аас 26 насны ийм залуучууд Америкт очиод ингээд ажиллангаа аялна гэдэг ааш тээ. Юу авсан бай? Хамгийн гол одоо жишээлбэл хоёр дахь та нар явцсан юм шүү. Хамгийн гол та хэдэ олж авсан юм юу? Мэдээж ойлгомжтой нөгөө үзэж хараал гоё юм байгаа шүү. Манайх юу шалгуур өрчих юм байна. Тэгээд олон орны голн соёл сурна гэдэг амар чухал юм лээ. Тэгээд хамгийн гол оюутнуудын очиж сурдаг зүйл нь болохоор бие даад сурна. Тэнд ингээл энэ л хор Монголдод эцэгхийн хажууд амьдраа сурцсан. Тэнд ч дандаа бие даач нь оюутнуудтай хамт амьдран гэдэг хүнтэй харилцаж сурна. Тэг гол нь бас хамгийн гол зүйл нь болохоор хөдөлмөрийн үр шимийг бас айгүй хүртэж сурдаг. Өөрөө ажиллах нь өөрөө тэрнээсээ мөнгө олон тэг мөнгөний үн цэнийг ойлгож сурна гэдээ маш олон зүйл сурч авдаг. Тэгээд энэ хэлбэр болохоор материалыг болго материалыг бус гэж хоёр зүйл байгаа л та. Материалыг нь болохоор та ажил хийгээд тэрнийхээ ажлынхаа хөлсийг авч байна. Энэ танд руу материалыг зулгаж ирнэ. Материалыг бус нь болохоор та найз нөхөдтэй болж байна. Гадны соёлтой суралцж байна. Түмэд бас нүд тайз газар үзэж байна. Буцаад одоо ингээд ирээл Монголдо сураал ингээд эхэлнэ штэ. Түмэд ингээд за одоо өнгөрдгийг өнгөрдөг жил эхний удаа явцсны дараа тий. Дахиад явах юмсан гэл ингээд шүн боддогдол зүгшлэгдэл ингээд тийм зовлонтой юм болох уу? Гайгүй юу. Тэгээ хоёр дахь явцсан байгаа шүү дээ. Тэр бас айгүй. Одоо айгүй бол гурав дахь явахгүй билдэж байгаа шүү. Айгүй дурсан жилттэй шүү дээ. Тийм тэгэл зарим хамт байсан уу? Нэг хамт хамт. Нэг байшинд бас хамт амьдардаг байсан. Нэг байшинд хамтаа. Тийм ингээд эрэгтэй эмэгтэйгээр хаалгасан. Би нөгөө байшин гараад манай байшин гараад одоо тийм. Жишээ нэг одоо нэг хаус дотор ч нөгөө дөрвөн өрөө байгаа гэдэг ч юм уу тийм ээ. Хоёр өрөө байгаа гэдэг дөрвөн өрөө гэдэг ч юм уу тийм ээ. Тэгэл бас тэгэхээр нөгөө нэг оюутны байшиг л авахгүй юу? Аа зөв зөв. Бүр тэ хаус нь хаус. Хаус нь бол оюутны байшиг тогтмол одоо бүр яг тиймэрхүү тогтцсон ганц хаус шиг ингээд ийм хаус байдаг байхгүй юу? Таун хаус байдаг. Таун хаус. Чин Америкт гэрте уусууд байгаа шүү дээ. Нэг эсвэл бараг тийч хэлчих байна. Тий. Яг нэг газраа дахиад очсон нь хоёр. Тий, яг нэг газраа очсон. Тэгээ хоёр дахь удаага очиход бол бүр шал өөр гоё юм зү. Тий, хамаагүй юмаа мэдсэн. Тэгээ сурцсан. Тэгээ уучраа алдсан. Гурав дахь явах уу? Одоо дөрөв дөрөв курс болохоор явж байгаа. Төгсөх курс болохоор. Аа, курс болохоор болдгоо. Төгсөх курс болохоор болно. Гэхдээ хамгийн гол нь мастертай орохоор бүртгүүлсэн байх хэрэгтэй гэсэн шаардлага тавьдаг байхгүй юу? Аа, үргэлжлүүлж сурах хэрэгтэй болно шүү дээ. Сурах хэрэгтэй болоод байгаа байхгүй юу? Зөв зөв. Тийм болохоор болохгүй юм бол байхгүй. Аа, хамгийн гол нь энэ чинь мастер болсон байх шаардлагатай гэсэн. Мастерт орохгүй. Мастерт ороод дахиад явж. Орон зайг явж явах уу?
Орон зай бас төгсгөө. Тийм бас төгсөн. Тийм хонхны баяр энэ төргээд амжихгүй л. Аа яа. Гөвгийн дом ажилтаа. Тэгэхээр одоо Target Consulting компаниар ингээд дамжаад явж байгаа оюутнууд ер нь бол нэг багцаа үнийн нь бол хүмүүс мэдчихлээ шүү дээ. Тэгэхээр хамгийн гол анхаарах зүйл нь ер нь юу гэдэм болоо залуучуудад. Энэ шийдвэрийг бол өөрсдөө мэдээж гаргахгүй оюутан учраас тий. Гэр бүлийнхэнтэйгээ ярилцах хэрэгтэй болно. За нэг зардал бол ойролцоогоор нэг 2000-аас 3000-ын хооронд нэг багцаа байгаад шүү дээ. Тийм. Тэгэхээр энэ тал дээр ер нь хэлвэл ер нь бол нийт гарах зардал нь за дунджаар ойролцоогоор нэг хүнээс одоо хармаа юм уу, гэлчингийн ярилцлах тийм ээ манай байгаль үйлчлэгийн хороо. Бас нэг жаалж бол нөгөө нэг мөнгө төгрөг. Тийм. Тэгэхгүй бол нөгөө нэг яагаад хармаа мөнгө хэрэгтэй байдаг вэ гэхээр тэгэхээр одоо очин гутлаа эхний 7 хоногт болохоор одоо янз янзын одоо шинжилгээ өгдөг байхгүй драг тест гэдэг ч юм уу тийм ээ. Аа зөө. Ажилд орохын тулд ч тэгээд нийгмийн даатгалын дугаар буюу social security number гэж авдаг юм Монголоор бол. Тэгээд тэр дугаараа аваад ажилд ороод орчинтойгоо танилцах сар атал нэг 7 хоног өнгөрчдөг байхгүй үү. За тэгээд дахиад яадаг вэ гэхээр ажилд ороод 2-7 хоногийн дараа хүн цалингаа авах шүү дээ. Хагас сар ажилласан дараа анхныхаа цалингаа авдаг шүү дээ. Тэгэхээр нэг өсөндө өөрөө тухайн хүн маань 3-7 хоног одоо байрныхаа мөнгөийг төлөх, хоолныхаа мөнгөийг төлөх юм шаардлагатай болчихсон байхгүй. Тэгэхээр 400-аас 500 доллар авч яваач хэ гэж бол байнгын зөвлөдөг. Тийм болохоор энэ хармааных нь мөнгө нь багтаад нийт гарах зардал нь манай харанх удаа гарах гэж бол 3500 орчим доллар багтах юм байна. Тийм. Гэхдээ ер нь бол харьцангуй одоо яг хэрвээ оюутан залуучууд ер нь энэ хөтөлбөрийг бүр харьцангуй сайн мэддэг болсон юм. Харин айгүй олон байгаа.